Халуун дулаан мэдрэмжинд хүч байдаг гэдгийг та мэдэх үү? Танд маш их баярлалаа. Та үнэхээр онцгой хүн юм. Тантай харилцахад үнэхээр сайхан байлаа гэж хэн нэгэн танд хэлбэл танд ямар санагдах бол? Магадгүй танд хайрлагдсан, үнэ цэнтэй, эерэг, сайхан мэдрэмж төрөх байх. Яг л үүн шиг сэтгэл хөдлөл, мэдрэмж хүмүүс бидний хооронд халдварлаж байдаг зүйл. Халуун дулаан мэдрэмжийг бид бусдад өгч, бусдаас хүлээн авч явах үед бидний тархинд аз жаргал, урам зориг, эрч хүч, хүсэл тэмүүлэл, хайр бий болж байдаг. Дээрх зүйлс нь хүмүүсийг бүтээмжтэй, амжилттай ажиллах дотоод хүч, дотоод мотивац нь болж байдаг. Иймээс бид амьдралдаа, гэр бүлдээ, ажил дээрээ бүхий л харилцаандаа бие биедээ халуун дулаан эерэг харилцааг түгээж хуваалцаж байх нь чухал юм аа. Та бүхэнд амжилт хүсье.